Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргье. Япон улсын засгийн газраас коронавирус халдвар COVID-19-ийн үед Монгол улсын засгийн газраас авч хэрэгжүүлж буй эдийн засгийг эрчимжүүлэх арга хэмжээг дэмжин Монгол улсад 25 тэрбум иен, ойролцоогоор 233 сая Америк долларын яардтай тусламжийн зээлийн төсвийн дэмжлэгийг олгохоор шийдвэрлээд байна. Монгол улсын засгийн газар, Япон улсын засгийн газар хоорондын солилцох нот бичигт 2020 оны 10-р сарын 9-ний өдөр Монгол улсын засгийн газар Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллага хооронд COVID-19 цар тахлын эсрэг хариу арга хэмжээний яаралтай тусламжийн зээлийн хэлцээрт 2020 оны 11-р сарын 5-ны өдөр тус тус гар хэсэг зураад байна. Энэхүү яаралтай тусламжийн зээл нь Монгол улсын засгийн газраас коронавирус халдварын цар тахлын үед нийгэм эдийн засгийн үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулна, докторжуулахад дэмжлэг үзүүлэн эдийн засгийг эрчимжүүлэх, иргэд бизнес эрхлэгчдийг дэмжих, нийгмийн эрүүл мэндийг хамгаалах, эмзэг үлгийн иргэдийн амжиргааг дэмжих, нийгмийн хамгааллын арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх зэрэг Монгол улсын төсвийн зардлыг санхүүжүүлнэ. Яаралтай тусламжийн зээлийн эргэн төлөх хугацаа 15 жил бөгөөд үүнээс үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа нь 4 жил, зээлийн жилийн хүү тэг 101%, урдчлагаа шимтгэл 0.1% болно. Иймд Монгол улсын засгийн газар Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллага хооронд 2020 оны 11-р сарын 5-ны өдөр байгуулсан COVID-19 цар тахлын эсрэг хариу арга хэмжээний яаралтай тусламжийн зээлийн хэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хилцэн баталж өгөхийг хүсье. Баярлалаа.